Сүүлчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ зургийн цомог анхны хайр зөөлөн үнсэлт чиний хэл байсан. Сэтгэлийн гүнд тодхон үлджээ анхны хайр минь зүрхийг тогшоо үрдийн дурсамж үнэн хайр чамайг дуулъя. Чимээгүй аслах он жилүүд сэвхэн ирэх дурсамж сэтгэлд хөвөрнө. Аюулгүй дуутай оюутан нас чамтай минь хамт. Чамтай минь хамт хайрт минь, хайрт минь. Хавар хаврын дурлал дурсамж хөнгөн гунигаар сэтгэл дүүргээд мөнгөн хонхны жингэнэх дуунаа холдож боломгүй нулимс урснаа. Алс хязгаарт жигүүр дэлгээд хүслийн шувууд дүүлэн нислээ. Аяа оюутнаас ам найзууд минь хамтдаа дуулъя. Чимээгүй аслах он жилүүд сэвхэн ирэх дурсамж сэтгэлд хөвөрнө. Аюулгүй дуутай оюутан нас чамтай минь. Олон сургуулийн 24-өөс 25 оны хичээлийн жилийн төгсөлт шагнал гардуулах үйл ажиллагаанд ирсэн бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Нулимсыг таалтаа дурсамж минь дурлал минь дуу минь хайр минь оюутан насны үрхэл амьдралын минь эхлэл юм. Хавар 12 жилийнхаа боловсролыг амжилттайгаар эзэмшээд энд сууцгааж байгаад нь баяр хүргэмээр байна. Анд нөхдийн итгэл сэтгэл дурлал хайр хүсэл бүхнийг дуулъя. Чимээгүй аслах он жилүүд сэвхэн ирэх дурсамж сэтгэлд. Өнгөн сая та бүхэн маань яг нэг анги болоод бие биенээсээ бишүүрхээ сууж ирсэн. Гэтэл өнөөдөр нэг нэгнээсээ салж чадахгүй дүрсээ арчицгаагаад суугаад байна. Хайрт минь на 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 на. Багшийнх нь яг анх дааж авсан анги байсан. Тэгээд анхны удаа анги дааж аваад бүгдээрээ аль аль нь нэгнийгээ ойлгож мэдэх гэж бас нэлээдгүй хугацаа хэдүүлээ бас хамт өнгөрөөлөө.